надад асуулт алгаа хэдэн санаа хэлье гэж утсан юм аа. За ихэнх нь таньдаг хүмүүс байна. Олон жил улс төр дипломатын салбарт арби хамтарч ажиллаж байсан сайхан нөхдүүд маань байна. Би тэгээд ихэнх нь дэмжинэ гэж бодож байгаа. За хоёр хүнийг дэмжиж чадахгүй байгаа. Эсрэг санал өгнө. Тэгээд хэнийг яагаад эсрэг санал өгж байгаа гэдэг сүлд нь товчхон тайлбарлана. Сото дарга Батцэг сайд нар цаашид мэдээж олон элчин сайд нарыг зөвшөлдсгөр их хурлд оруулж ирнэ л дээ. Тэгээд тэнд нэг ийм хоёр зүйлийг анхаарах ёстой гэж одоо хүсмээр байна. За нэгдүгээрт энэ 50-50 гэдэг пропорцийг цаашид барьж ямар байна. 50-50. Одоо бол бараг л 50-50 байна л дээ. 50 гэдэг нь 50 нь гадаад ямнаас 50 нь гаднаас. Улс төр, бизнес, эдийн засаг, одоо соёл, янз бүрийн салбараас элчин сайдын албанд хүмүүс татаж оролцуулж ямар байгаа юм аа. Одоо бол энэ 24-өөс 13 нь гадаад ямнаас 11 нь гаднаас гэхлээр ер нь үндсэндээ бараг пропорц нь тэнцчихэд байгаа. Ер нь цаашдаа бол ингэж баймаар байгаа. Ягаад гэвэл энэ элчин сайдын ажилчин бол зөвхөн дипломат ажил биш л те. Энэ бол улс төрийн өнгө аястай ажил байгаа. Улс орноо төлөөлж байгаа. Тийм учраас улс төрч, дээгч, бизнес, урлаг, соёлын салбар дамжилт орсон, тэгээд хил усны шаардлага хангаж байгаа хүмүүс их штэ. Татаж оролцуулж ямаар байгаа маа. За ерэн цус хэлбэл хийчих хэстэн байгаа. За хоёрт энэ гендерийн асуудлыг бас байнга бодолцож байгаа ч. 24 элчин сайд орж иж байгаас 3 эмэгтэй байна. Тэгэд одоо огт элчин сайд хийчихэр хүмүүс байхгүй бол өөр асуудал та. Гэтэл чин манай гадаад яамны гол гол газрын дарга нар чин дандаа эмэгтэйчүүд олон жил ажилласан эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Тэгээ энэ асуудлыг анхаарч агараа гэж хэлмээр байна. За 3 дахь асуудал бол энэ нэг орноос нөгөө орон руу ингээл цацааш шиг нүгөөд идэгийг одоо болиулмаар байна. Бүр социализм үеэс л одоо гадаад яам дээр тогтсон хатуу зарчим байдаг шүү дээ. 4 жил ажиллаа, Монголдөө ирлээ, 4-5 жил ажиллаа. Болж өгвөл өөр чиглэлээр. Жишээ нь одоо юу гэдэг нь хоёр талын харилцаан дээр байсан бол олон талын харилцаан дээр, олон талт байсан бол их зүүн харилцаагаар гэдэг ингээд профилийн сольж янз янзын ажил хийлгүүлж хагаад албан тушаал төвшүүлээд дөрвөн жил ажиллаулаад буцаж ирж албан тушаалын өөр газар ажиллаулж мэрэгшүүлж хагаад ингээд элчин сайдаар томилд юм аа. Тэн дээр бол би жишээ нь энэ алтан гэрлийгаа дэмжиж чадахгүй гэж санал өгөх гэж байгаа. Би өөрт нь ч гэсэн хэлсэн. Миний дүүлт одоо миний хуурай дүү байгаа. Намаг ч гэсэн хуурай ахыгаа л гэж бодож явж байгаа. Гэхдээ энэ зарчим байгаа юм аа. Алтан гэрэл Канадад ажиллаад Монгол ирээл жил боллгүй Брюссель яваал, одоо 3 жил болоод Брюсселээс шууд Женев яваал. За мөн хөргөлгчөнд 1 минут нэмээ. Алтан гэрэл хараа сууж гээ. Уучлаарай, энэ удаа бол дэмжиж чадахгүй. Би бол өөрөө чинь олон удаа олон юм дэмжиж явж ирсэн та мэдж байгаа хөө. За хоёрдугаар дараагийн дөрөвт хэм бол энэ шүү дээ, энэ албан тушаалыг харгалзаж явуулж ямаар байна. Жишээ нь миний хоёр дахь дэмжиж чадахгүй хүн бол би энэ Франц сууж байгаа нямхуг дэмжиж чадахгүй юм аа. Яагаад тэгэхээр хил устай сайн хүн байна л та. Дөнгөж энэ хүний чинь бид нар энэ жил нэгдүгээр нарийн бичгийн дараа томилчиход байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ хэдхэн сарын дараа элчин сайдаар томилхлоор цаад Францууч яаж хүлээж авах юм бэ? Юу гэж бодох юм бэ? Энэ хүн чинь нэгдүгээр нарийн бичгээ хийн зөвлөх болно, элчин зөвлөх болно, албан тушаал дэвшин Улаан Монголдөө ирж газрын дарга хийн тэгжээж одоо яадгийн ажил төрлөө харуулж яаж элчин сайдаар явах ёстой шүү дээ. Энд чинь зөвлөж ярих юм бол их хурлын тамгын газрын одоо туслах ажилтан хийж байгаа л тамгын газрын дарга болчихж байгаатай адилхан багхгүй юу? Тэгдгүү шүү дээ. Бид нар чинь шатаараагаар нь ажилуулаад, туршлага суулгаад, сайн муугийн үзээ залруулж яагаад энэ хүн чинь элчин сайд болдог ийм горимтой юм аа.